Эргэлтэйгийн 3 дахь бас эвгүй бабушкий зардаг гэсэн үг шүү. Үүштээ тэр strawberry yogurt. Strawberry oat yogurt лөө. Эй, хүүхгүй юм уу тэмээ шүү. Тэг юм харуулна. Өглөө хичээлдээ сурсан баггүй юу? Тэгээд өглөө хичээлээсээ гарч ирчээ. Сайн төгсөлтөө уулзаа. Өглөөхийн блог энэрийг ямдлаад, тэгээд бас зураг авгаа ямдлаад. Тэгчээд одоо би хаш ямгч байна гэхээр Innova Style-ийн нэг бүтээл зураг авлагаар хүрч байгаа. Сайн айгу гоё л гэж бодож байна. Аа, 3 цагаас офис дээр очих хэрэгтэй. Арай. Нар жаргаж байгаа үед зураг авах гэсэн. Чад мэйнбайгээд үстэйгтлаад бүгдээд л цаг болох аа. Аа. Мейкапа хийлгчлээ. Зургийнхаа бэктруу явна. Ийг гоё бодож өгсөн үү? Анхаарай, галтрын үлгэрээс болгоомжлоорой. Анхаарай, галтрын үлгэрээс. This to all makeup. Тэгээ энэ зураг авалт болохороо Innova Style-аас Playtime Festival зориулаад хийж байгаа бүтээлч зураг авалтаагаа тэгээд өнөөдөр миний бодолд ийм болсон байна. Энэ зураг шиг аа. Ер нь а фестивал мейкапыг мэдж байгаа шүү дээ. Айгуу тийм тод тэгээд юм ер нь хурцсан. Тэгээд детал ихтэй. А миний хувьд гэх юм бол миний хатар тийм бүгд ирэх хатар дээр юм хэлтгар Chelsea Gate-ийн стикер насан байна. Шивээсийн насан байна. Одоо Бектруугаа явчих. Бектнер олцгаа. Тадаа! Монгол шилтгэ. Одоо явж хувцас л одоо. Тэгээд бас үсээ энтлээ. Тэгээд зураг авах болно. Сайн битээр. Яг монгол шилгээний гадаа нэг амар хөрх юм жижиг юм бохлог. Тэнд бүх шорлог, мянган дүргээ, сам орхон шорлог, дахин юмхан шорлог. Тэгээд бас хоо шор зардаг тийм бохлог байсан. Юм авч ирсэн чинь сам орхон шорлог нь бүр үнэхээр гоё явцтай байсан.
Тэгээ айгүй гоё зурагнууд гарах бах. Зурагтайгаа влог зэрэг гарах бах. Бараг влог дээр нь зураг нарах бах гэдэг. Тэгээд өнөөдрийн зураг авалт өдөр гоё байлаа. Гэтэ амар сэлгэтэй лээ тий. Ингээд нус гоочод. Бараг ханаа зүгээр бод. Ингээд нус гоочод. Гэтэ байхгүй л шүү. Юу маань ингээд салаад байсан. Чи юу? Э бүр энийг говцчихсан. Ийм хөрхөн умсталсан. Акнаа ялсан. Дараагийн бичлэгээрээ уулзтлаа. Баяртай. Өнөөдөр дараагийн видеоноор юу харахыг хүсэж, юу үзэх хүсэж, энэ хаас комментар үлдээгээрэй. Тэгээ дараагийн бичлэгээрээ уулзтлаа. Баяртай.